Байна уу? А, байна байна. Энэ Энхтуяа мөн үү? Тийм байна. Хэн бэ? А, би чамайг нөгөө луутайгаар хожсон залуу байгаа юм аа. Санаж байна уу? Аа, тийм. Харин тийм. Хоёулаа нөгөө хөл хорой дуусахаар болзох бооцоотой тоглосон шүү дээ. Би чамайг нөгөө хожсон. Аа. Харин тийм, өнөөдөр нөгөө хөл хорой суларч байгаа юм байна. Тэгээд хоёулаа өнөөдөр уулзах уу? За. За, чи над руу хаягаа явуулчих. Би чам дээр яваад чи. За. Байна уу? А, тоглосон тоглосон. Би нөгөө байрны чинь гадаа ирчихлээ. Орсон чи үлдэн. За. А. Сайн уу? Сайн уу? Сайн. За, явах та. За, хаачих байлаа. Чи урьсан юм чи өрөөл мэт. За, тэгвэл би нэг газар битэн тийшээ явъя. За. Хөөе, би залуучууд нааш халуун нүүр үзүүлээд бүртгүүлээд аваа шүү. 36.2. За, хаанаас явж байна? 13. За, ургийн овог юу? Боржгон. Боржгон. Чи ч бас сайн төрхтэй залуу байна та. За, эйгүү. За, овог нэр. Батцэцэгийн Гансүх. За, төрсөн он сар. 4 сарын 9. За, хэдэн настай вэ? Одоо 25 хүрнэ. За, жин хэд вэ? 74. За, өндөр. 182. Ягуу. За, утасны дугаар. 99 69. Идэх дуртай бол? Цовин. За, хэлэх дуртай уу? Бүр ийм юм асуух юм уу те? Чи зүгээр хариулах татгал дээ. Цаанаасаа шаардлага биелүүлж штэ. А, тэгвэл гялалзах тусламжинд хэлэлцэнэ. За, болсон. За, тэр арынхаа охин өрөөд. За, ургийн. A few moments later. Сайн байцгаана уу? Сайн байна уу? За, юу идэх вэ? Юу идэх вэ? Аа, уучлаарай. Манайх дүү хүн хоорондын зай барьж үйлчилж байгаа. Та хоёр тусдаа сууж болох уу? Өөр ширээн дээр. Юу, бид хоёр цуг явж байгаа шүү дээ. Тэгээ болон тэгэлгүй яах вэ? Хүй. Аа. За, баярлалаа. За, энэ чирээсээ л ярих юм шиг байна дөө. Чамаар тэгээ өөр юу байна? Өөр тэгээ тайвандаа байж лээ. Хөл хорионд хэр байсан? Гайгүй юу? Чи гэхдээ зурган дээрээс арай таргаа харагдах юм. Хөл хорионд жин нэмсэн юм уу? Би нэрээ хөл хорионд явахдаа нэг юм сурсан харуулах уу? Одоо харж заяа. Ии. Ямар юм тэнэг байна уу? За. Ингэж цугаа юм тэнэг юм байна те? За, цайгаа уу. Би нэг уулаа. За, нэг захиалга бэлэн боллоо. Аа, за, баярлалаа. Цайгаа боллоо. За. Оо, хин ярьж би цайгаа аваарай. А, уучлаарай. Та одоо хаачих юм? Юу гэсэн үг вэ? Яг ч байгаа вэ? Уучлаарай, нөгөө манайх нэг хүнд 15 минутаас илүү үйлчлэхгүй байгаа юм л та. Бусад цагтай адилхан. Тэгээд харин цаг 15 минут өнгөрчлөө. Хүсвэл би таны хоолыг авч явахаар савлаад өгөх үү? Та тэнэг юм те? Йой, бүр гэдэс дүүрчлээ. Хей, хей, хей. Аа, идэхгүй юм уу? Үгүй, идэхгүй. За, хаяад яаж хаях вэ тийм ээ? Би өөрөө л идчихээс. Яа, хүлцэн биш. За, явах уу да. Хөөй хөөй хөөй. Чи одоо яачих юм?